За баярлалаа. Би бол хэлэлцүүлгийн дэмжигчэд боловсролын багцуультайгаа хамт батлая гэсэн саналаа дахиж хэлмээр байна. Гэхдээ боловсролын багцуулийнхаа үзэл баримтлалыг ерөөсөө энэ хуулийн үзэл баримтлал руу шууд оруулъя. Өөрөөр хэлбэл энэ хуулиа гол суурийг болгоё. Гол санаа боловсрол хүн хүмүүжүүлэх ажлыг хийн шүү гэдэг санааг нь цолгож өгөөд хуулиа хэлцгийг гэсэн. Хэлцгийн дэмжид цаашаа явъя, баталж хэрэггүй өнөөдөд ойрын үедээ гэсэн саналтай байна. Энтэй холбогдуулаад зандаа шатар дараа нэг юм анхааруулах гэсэн юм аа, санал хэлэх гэсэн юм аа. Боловсролын яамнаас боловсролын багцуулын хилцүүлэг хийгээд эхэлчихжээ. Хатдаг. Тэгээ энэ хилцүүлэг боловсролын банкны хорооны хэмжээнд явагдаад байна. Энэ ганц банкны хорооны асуудал биш шүү. Энд бус их хурлын гишүүдийг татаж оролцуулмаар байна. Бусад банкны хорооны гишүүдийг оролцуулмаар байна. Нэгдүгээрт. Хоёрдугаарт би одоо боловсролын сайтын гарын үсэгтээ батлагдсан тэр боловсролын яам доторх ажлын хэсгийн гишүүн байхгүй юу? Би өөрөө гуйжгаад орсон их хурлын гишүүн зөвшөлдснөр. Тэгээ намайг хурлд ураагүй, бид нар хурл хийгээгүй байж хахад үзэл баримтлалаа ажлын хэсгээрээ яриагүй тохиролцоогүй байж хахад тэр үзэл баримтлал нь батлагдаад тэрнийхээ үндсэн дээр анхныхаа төслийг гаргаад хилцүүлээ явчих юм аа. Тэгээ тэр төсөл дээр нь бол маш дутагдaltaй юмнууд байна. Үзэл баримтлал дээр одоо улс төрөөс хараат ус байна, бие даасан байна, эцэг эхийн оролцоог хангана, хүүхдүүдийн сурагчдын багш нарын оролцоог хангана гэд баахан тунхаглууд хийчээд хуулийн төсөл дээр тэр тухай нэг ч үг байхгүй. Хуулийн төсөл дээр нь цахим боловсролын асуудал, цахим сургалтын асуудал нэг хоёр томьёо байгаа болохоос биш агуулгаараа байхгүй. Энд чинь ойлгомжтой болчиход шүү дээ. Ерөөсөө боловсрол чинь цаашаа цахимаар явах гээд байна. Хүнд академик юм заах биш, тоо заах биш, хүн болох асуудалд анхаарлаа хандуулах хэрэгтэй гэдэг тэр агуулга нь ерөөсөө тэр хуулинд орж ихгүй байна. Хоёр дахь нь би одоо олон удаа санал болгож хэлээд байгаа юм аа. Энэ суур боловсрал биш дээ. Өнөөдөр бид нэг 9-р ангиар хязгаарлаад байна. Энэ суур боловсрал гэдгээ одоо энэ бүрэн дунд боловсрал болох хэрэгтэй байна. Бусад улс орнууд ч одоо бүрэн дунд байтгаа тэрнээс цааш боловсрлоо одоо суур боловсрал болгоод үн төлбөргүй олгоод байна шүү дээ. Бид нар өнөөдөр 12 жилийн буюу одоо бүрэн дунд боловсралыг үн төлбөргүй олгоод байгаа мөртлөө энийг суур боловсрал гэж тодорхойлж өгмөр байна. 9-р анги биш 12-р анги хүртлэх хүн заавал сурах хэрэгтэй гэдэг тэр шаардлагыг хангаж өгмөр байна. Энэ нийгэмчийн эдийн засгийн өөрөө энийг хадагаад өөрчлөгдөд байна. За 3-дугаарт энэ боловсролын хуулинд орон нутгийн байгууллагуудын орон нутгийн засаг захиргааны тэр эцэг эхийн тэр хамт олны үүрэг ролиг тусах залтууд орох ёстой. Энэ оо тун за одоо эрхэм гишүүн даваа жанц